Сайн байцгаана уу, хүүхдүүд ээ. За, манай өнөөдрийн шидэт харандаа нэвтрүүлэг эхлэхэд бэлэн боллоо. Ингээ оролцож байгаа хүүхдэд танилцуулъя. Эхний хүүхэд нэр хэн билээ? Ариун санаа. Ариун санаа хэддүгээр сургууль вэ? Би миний цэцэрлэгт явдаг. Оо, цэцэрлэгийн. Миний хүүхдүүд цэцэрлэг юм уу? Аха, би цэцэрлэгийн ангиас хамгийн том нь. Ой, том. За, том ариун санаа. Сургуулийн бэлтгэл. Бэлтгэл бүлгийн. Дараагийн хүүхэд нэр хэн билээ? Ишиглэн. За, байж явчихна аваа. Аа, за. Миний хамгийн сайн найз. Эгшиглэн орж иржээ. Хэдэн настай Эгшиглэн? Миний хамгийн сайн найз. За. Миний хамгийн сайн. Дараагийн хүүхэд нэр хэн билээ? Сайн санаа. Сайн санаа. За. Дараагийн хүүхэд нэр хэн билээ? Сугармаа. Сугармаа орж иржээ. Сугармаа чи хэддүгээр сургууль билээ? 111-р сургууль. Нэгдүгээр ангийнх, тийм ээ? Нэгдүгээр анги. Тий. Дараагийн хүүхэд нэр нь хэн билээ? Эмүүжин. Эмүүжин чи хэдэн настай билээ? Дөрөв. Дөрвөн настай. Цэцэрлэгт явдаг. Цэцэрлэгт явдаг. Дараагийн хүүхэд. Аа, би бол бас дөрвөн настай одоо. Нэр нь хэн билээ? Энэр. Энэрэл. За, ярих яриа их байгаа. Хэдүүлээ зургаа зурангаа ярья тэгэх үү? Энэ бас миний цэцэрлэгт ордог. Тийм, миний цэцэрлэгт орно. Миний найз. За ингээд зургаа эхэлье. Хамттай найз. Тийм, найзууд. Та нар бүгдээрээ найзууд. Бид хоёр хамгийн За. Хамгийн сайн санаа. За, ингээд юугаас татаарай. Фломастераа. Эй, Йоо, чак. ямар амар. Би санд Эй, гар. Эмүүжин гар. Бол хам хүчтэй. Зүйтэй. За. За, бүр бүгд бэлэн үү? Бэлэн. За. Одоо нэг хөөрхөн амьтан зурна хэдүүлээ. Ийм нэг 100 дугуй дүрс зурчих. Дугуй дүрс. Өө, тэр Эмүүжин зурчлаа. Одоо чи чадна. Яг дураагаал зарчих. Дотроо би чадна гэж бодоол. Аа. За, болцсон байна. Өө, болж байна, болж байна. За, яваад байгаарай. Ээ, бүтэн хоёр бол ороод. Зүйтэй 100 дугуйгаа зурчлаа шүү. За. За, ийм нэг Өө, ийм чихтэй. Одоо та нар зөвхөн хэлбэрийг гаргаад ирэхэд л яг вэ? Ямар амьтан байна гэдгийг. Оо. Шууд хэлбэрээр нь ойлгоно. юм тэр ээ. Энэ чинь бас хувцастай байх нь. Октоо чинь палааж өмсөх дуртай, тийм ээ. Өө, энэ дээр нэг ийм Багш, энэ үү? Хардаа багш, энэ үү? Болт хийчих. За, байж байгаарай. Өө. Энэ үү? Октоо чи энэ дээр болт боодог, тийм ээ? Би болт хийж зурж чадахгүй. Аа, чи энийг харж байгаа л зурчих юм. Энэ жижигхэн ийм. А зүгээр болтгүй хийж болно бас. Би зурсан. За, энэ чихээ давхарлаад энд за ингээд цааш үргэлжлүүлээд биш үү? Энэндээ цагаан үлдээгээд энэ нүдээ ингээ будчих. Нүдэн дотор нэг гэрэл байна уу? Бие рүүгээ хар даа. Нэг цагаан гэрэл байх хэрэгтэй. Миний энэ гарахгүй байна. Харна уу? Энд 1 2 3 гэж хийчих. 1 2 3. Оо, бас их хөөрхөн болно. Уруул нь ийм уруултай. Тэгээ хөөрхөн инээж байгаа муур зурчих юм. Дуулж байгаа ч юм уу, тийм ээ? Оо, дуучин муур байж болно шүү дээ. Оо, энэ дээр нэг хэдэн жижиг цэг хадах. Оо, их сүртэй болно шүү дээ. Оо, хөмсөг байна оо. Чи одоо ингэх юм уу? Ийм хөмсөг байна. Чи одоо ингээд ингэх юм уу? Одоо хэлэлцүүлэх юм уу ингээд? Тий, багшийгаа хараад зураад. Тэгэхдээ өөрийнхөөрөө гаргаарай. За, энэ хүүхэд чи яг уу хөлтэй. Доош хоёр зураас хийчихэж байгаа биз. Тэгээ энэ дээр нь хөлийг ингээ гаргаж байгаа. Тэгээ будаад ирэхлээр гоё болно. Хэдүүлээ сайхан ярих зав гарнаа. Ярьж иж болно. За гар нь яах вэ гэхээр нь шүү дээ. Хамгийн зурж чадах. Энэ Оо өөрийнхөөрөө зурч. Гартаа найзгаа зураадаг. Багш нь муухай зурлаа гэж хэлэхгүй шүү дээ. Ийм. Энэ чинь дуулж байгаа муур чинь яах вэ? Гараа ингээд дээшээ ингээд. Тэгээ энэ хээг нь хийгээд. Ингээд үү? Хөө энэ муур ер нь ингээ болчихж байгаа шүү. Сайхан дуулж байгаа муур биш. За хөөхө соримоос хийгээд өгч болно. Тэгвэл өөр харагдана шүү. Өөр ингээд багш ингээд би ингээд л зурчих юм уу? Тэгээд өөрийнхөө хүслээр л зурчих. Оо ийм нэг хар толботой байвал их гоё болж байгаа юм. Сүртэй. Муур чинь нэг ийм толбонууд байдаг шүү. Тэр. Багш энэ нь бас гарахаа болчихлоо. Аа нөгөөх нь фломастер өгсөн байгаа. Өө хөлийг ингээд хөөрхөн толботой. За палаажийг бол гоё болно. За ингээд будаж өгнө дөө. Будангаа хэдүүл яадаг билээ? Авьяасаа үзүүлээ явчихдаг шүү дээ. Одоо энэс эхэлнэ. Ариун санаа. Юмаа зураад дуусаад будангуудаа дуусангуудаа Тий. Авьяасаа үзүүлээд хамгийн түрүүнд мундаг зурсан охидууд хөвгүүдийн гоё бэлэг авах уу? Тий, бэлэг авна. Аа сайхан. Сайхан да. Оо хамрын тийм ягаанаар хийчих. Би ээжийгээ бүр аймар гоё урд үстэй гэж зурдаг. Оо сайн. Тэгээ төсөөлснөө ингээ хөөрхөн. Оо одоо багшийнхаа жаахан хараарай заа юу. Яаж будаж гин гэдгийг. Энэ гаран дээр нэг ийм ягаан хэсэг. Тэгээ энэ чихний үдүүл дээр ягаан. Одоо та нар хүссэн өнгөөрөө сайхан будна шүү. Ариун санаа. Дуутай ирсэн үү, шүлэгтэй ирсэн үү? Сайхан дуулна даа. Шүлэгтэй ирсэн. За шүлэг уншиж. Чанга тод уншаарай. Өглөөний санамж өглөө болгон эртлэн босож өндөр тэнгэрийг бүрэн харж байна. Огторгуйн хумсад уужмын нутгаар оюун ухаанд чинь хайрлах болно. Орой болгон нэгийг санаж одод ертөнцийг бүрэн харж байна. Эрхэст гариг үзэсгэлэн цөл дээрээ үүрд таныг хайрлах болно. Алтан нар мандах тоолон алаг зүрхнээсээ догдлон харж байна. Эгний гишиг учир тавилангаар эрдэнэ бөмбөлөг гийх болно. Ухаант хүн та хаан ч явсан уул эргэлийг бүрэн харж байна. Баян будал хангаа хишгээ баатан түшим явах болно. Маш сайхан шүлэг уншлаа. Ямар гоё уран гоё уншив. Хөө байж ээж ээжээр уншъя. Одоо эндээс эхэлж байгаа юм. За ариун санаадаа баярлалаа. Эгсэглэн юу хийсэн? Дуутай юу шүлэгтэй юу? Дуутай. За дуугаа дуулж. Чанга дуулаарай. Хамгийн том халим натав маш сүрэгтэй. Аав халим чангаар натав. Аж аж ачуу. Хүү халим аваад үрэв. Натаж үз ачуу. Том кичин давлаа овоцлоо. Жижигхэн давлаа дуурайлаа. Тэнгис талаа бүгдээрээ дуурай найдаж байна. Хамгийн том халим натав маш сүрэгтэй. Ээж халим чангаар натав. Э ачуу. Яа яа гоё дуу байна. Энийг чи өөрөө зохиосон юм уу? Ер нь ийм дуу байдаг юм уу? Ер нь ийм дуу байдаг. Оо байдаг юм. Анх удаа сонсч байна. Дуу хөгжмийн багш зааж өгдөг. Оо сайн багш байна. За сайн санаа юутай ирсэн? За яг хөө тэгээ орхичих уу? Шүлэг. Шүлгийг уншиж. Сайн санаагаас шүлэг уншинаа. Хөө сайн санаа. Чиний ээлж. Шүлэг унш. Хаан суудалдаа шивнэж хайрласан нэр, хатан заяатай ээжээс бүү байлж аялсан нэр, өвөө эмээ хоёрын ивээлж өгөөцсөн нэр, эгийн багын зүнгээр дайнагч шиг дассан нэр. Дууссан уу? Оо, ёстой гоё шүлэг. А? За сайн. Үе надаа өөр сайн санаадаа баярлалаа. Сугармаа Би өөр шүлэг уншиж чадан заа юу? Эмүүч дөхөж шүү. Дараагийнх нь шүү. За бэлдэж байгаа, бодож байгаа. За дуугаад дуусчих. Tanya had a little lamb, little lamb, little lamb. Tanya had a little lamb and it was white as snow. Tanya bring her lamb to school, lamb to school, lamb to school. Tanya bring her lamb to school and jumps into the pool. Аа манай 4 5 6 насных бол мундаг авьяастай юм аа. За Сугармаадаа баярлалаа. За дараагийн хүүхэд Эмүүжин үлгэр ярина гэсэн тийм ээ. Тий. За чиний ээлж болсон шүү. За сайхан. Мэргэн адуу тэнэг бэнхийн үлгэр. За. Эрт урдын тагт нэгэн цөөрөмт хоёр гадуу нэг мэргэн хамт амьдардаг байж гэнэ. Тэгтэл ган начин нүүж цөөрөм ширэг жигдэв гэнэ. Хоёр гадуу одон ч хамт амьдарсан мэрхийг хайж явахаас өвдөж мэргэн арга бодож оржээ. Тэгээд нэг бургасны мөчир авчираад чи энэ модноос суу. Бид хоёр үзүүрээс нь замчдан нисье. Харин чи замдаа дуугүй ч орохгүй шүү. Ам нэхий маань өөхөн гэж дахиж гэнэ. Мэрхий ч толгойгоо дохион зөвшөөрчээ. Тэгээд өөрсдөө хоёр талаас нь дамждаад нисэв гэнэ. Өндөр ч гарч удаагүй мэрхий өө нууруу адуу мадын дээгүүр хөөрөн нисэж өнгөрч өөрөө нисэж яваад өнгөрч байгаа юм шиг ихэд дотроо хөөрч явдаа. Гэнэт доороос хүүхдүүд үй үй мэрхий нисэж явна. Ямар муухайнтай мэрхий вэ? Энэ мэрхий энэ хоёр гадууг цавчиж яваа байна гэж хашхирдахуйн сонсогдлоо. Энийг сонссон тэнэг мэрхий ихэд хөөрч тийм ээ тийм ээ би наргийг бодож орсон гэж амбан ангайтад буусан буурсан адаж газарт няц унаж гэнэ. Өнгөрөө зан эдэггүй байдгийн удгаар бин дээ. Оо баярлалаа. Чи ерөөсөө жүжигчин эсвэл телевизийн хөтлөгч болох юм байна. Манай телевизэд ороорой заа яа. Ёстой бүтэн уншиж шүү нэг үлгэрийг чинь. Сайхан шүлэг уншлаа. Энэний чинь тухай бас зураг зурсан шүү дээ. Энэ чинь манай гэрийн нөгөө нам нь өөрөө гээд ярьж өгдөг тийм номныхоо үлгэр нь. Өө. Нам нь гээд өөрөө ярьж өгдөг. За сайхан шүлэг уншсан Эмүүжиндээ маш их баярлалаа. За одоо нөгөө нэг юмаа мартчихаж. Нөгөө сүрлэг хөөрхөн сүүлийг мартчихсан байна өө. Муурыг яаж сүүлгүй төсөөлөх юм бэ? Тийм ээ? Энийг хэдүүлээ зурч. Тэгээ одоо үлдсэн хүүхдийнхээ авьяасыг үзнэ. Өө ингэ зурчих. Ийм сайхан сүүлийг орхичихсон байж байдаг болохгүй шүү дээ. Хэрэв муур хоёрын сүүлийг орхичих юм бол сүргүй болно тийм ээ. Хөмсөггүй хүнтэй адилхан юм болно шүү дээ. Энэрэл чинь дуутай шүлэгтэй. Аа. Эдний цэцэрлэгийнхэн бас их авьяастай юм шиг. Бид нар эний цэцэрлэгт шүлгэнд дуртай. Бас удган дуртай. Хай мундаг. Бид хоёр нөгөө энэ дөрөв настай болохоор бид хоёр ингээд нөгөө цэцэрлэгт ордог цэцэрлэгт. Аа. За Энэрэл одоо ямар шүлэг унших вэ? Аа. Дуу дуулах юм уу? Гурван тоорой. А гурван тооройгоо дуулчих. Нэг үртийн сард гурван тоорой охин нь ингэж хэлээ гэнэ. Тэр нэг өдөр ээжээсээ ингээд. Халж гэнэ. Ээж нь үлтэр ирэх хүмүүн байж за гэрт нь гэж хэлээ гэнэ. Тэгээд тэр үлтэр ээж нь нөгөө байшнаа нөгөө дунд ах том тоорой ингээд нөгөө ингээд байшнаа бариад дуусаа гэнэ. Шон нөгөө шон ингээд хаалгыг тогшиж гэнэ. Таг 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 хэн бэ? Шон байна. Шинэ гэрт чи орж болох уу гэсэн чинь үгүй ээ муу шон минь хийгээд гэсэн чинь миний уур минь хэсээ чинь гэгээ үлээлчиж гэнэ. Тэгээд тэр том ах нь ингээд хурдан хурдаар зугтаж шадаа гэнэ. За, бүтээл хөөрхий агшин гэ сайхан агшин байдаг. 6 янзын хөөрхөн муур зурсаа. За, эхний хүүхэд авьяаслаг зураач Ариун санаагийнхаа зургийг үзье. За, Ариун санаагийн зураг гоё. Их хөөрхөр хөгжилтэй өнгөө зохиогоо дүрслэл нь их гоё. Ийм сайхан. Тэгээд нөгөө хүүхдийн баяраар юм уу шаар ингээ барьчихсан. Сайхан тоглоо явж байгаа. Эгдүүтэй их гоё уран сайхан муур зурсан. Ариун санаадаа баярлалаа. Амжилт хүсье. За, дараагийн авьяаслаг зураач Эгшигэдэнгийнхээ зургийг үзнэ. За, жигдэхээ манай хүүхдүүд гоё. За, Эгшигэдэн үзүүлээрэй. Ихэдэн зурж дуусаагүй байна. А, болно болно. Дуусаагүй ч гэсэн үзүүлж. Эгшигдэн болсон. За, Эгшигдэн үзүүллээ. Эгшигэдэнгийг харж байгаа. Ээ тэр. Үгүй ямар хөгжилтэй хөөрхөн эгдүүтэй уран гоё. Тэр Эгшигэдэнгийнхээ нүүрийг нэг харчвал гоё байна. Нөгөө зургийнхаа цаанаас нэг цугаагаад та. Ээ тэр хүүхэд юм шүү. Сайхан зураг зурсан Эгшигэдэндээ улам их амжилт хүсье. Мундаг. Дараагийн авьяаслаг зураач сайн санаа. За, сайн санаагийнх бас гоё. Хүүхэд хүүхэд ийм хөөрхөн зураг бүтээж байгаа юм. Хажуу талдаа барьчих. Толгойн хажуу тал. Жаахан дээшээ. Харагдахгүй. Жаахан дээшээ. Өшөө жаахан дээшээ. Өө за одоо гараад ирсэн. Тэр цэцэг наавч. Үгүй маш гоё уран дүрслэлтэй. Одоо тэр нараан гүйцээгээд ирвэл тэгэл зураг нь сайхан бүтчихэж байгаа юм. Нүдийг нэг жоохон ногооноор хийчихвэл туяа оруулчихвал гоё болно. Сайхан зураг зурсан сайн санаадаа улам их амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Сугармаагийнхаа зургийг үзнэ. За гоё доо ер нь. Дуу дуулж байгаа тэр нот гарч ирж шít. Тий. Маш гоё дуу дуулж байгаа тийм хөөрхөн эгдүүтэй хөгжилтэй хөөрхөн муур зурсан Сугармаадаа улам их амжилт хүсье. За дараагийн авьяаслаг зураач Эмүүжин. За Эмүүжингийнх гоё 4.5 нас 4 настай хүүхэд шүү дээ. Ийм хөөрхөн дүр гаргасан. Тэр сайхан зураг зурсан тэр аа ястай гоё. Тэр нүд нь ногооноор хийцэн байгаа юм. Хушуу нь улаан ийм хөөрхөн эгдүүтэй хөөрхөн муур зурсан Эмүүжиндээ улам их амжилт хүсье. Эмүүжин бидний яриа ерөөсө дуусахгүй байгаа тийм ээ. Өшөө их юм ярих байсан. За Эмүүжиндээ баярлалаа, амжилт хүсье. Дараагийн авьяаслаг зураач Энэрлийнхээ зургийг үзнэ. Энэрэл нүүрээ гаргаад хажуу талдаа барьчаарай. Тэгц. Болцсон уу? А дахиад үзүүлнэ. За зургаа ингээд ийшээ харуулаа. Өө тэр их цэвэрхэн хөөрхөн эгдүүтэй халтар жаахан муур зурсан. Тийм хөөрхөн зурсан. Энэ чинь 4 настай хүүхдүүд тийм ээ. Ийм гоё зурж эхэлж байна шүү. Та нар сургуульд орохоор бүр мундаг болно. Тэр нүүр нь харагдвал бүр гоё болно доо. Хэн зурсан нь мэдэгдвэл тэр цугаагаад байгаа шүү. За сайхан зураг зурсан Энэрэлдээ улам их амжилт хүсье. За манай Эгшигэдэнгийн зургийг гүйцэтсэн гэж юу дахиад харч. Аа хөөлөө сүүл энэ сүртэй. Сайхан зураг зурсан Эгшигэлэндээ баярлалаа. За ингээ багш нь яг уу сайхан зураг зурсан гоё авьяасаа үзүүлсэн хүүхдүүдэд бэлгээ гардуулнаа.. Энэрэлдээ амжилт хүсье. Сургуульд ороод мундаг сурнаа. Эмүүжинд амжилт хүсье. Бурамхан чихрээ аваарай. Сугармадан амжилт хүсье. Баярлалаа. Та хоёр найз тийм ээ? Тий. Шоколад өнгөтэй шоколад авсан. Сайн санаадаа амжилт хүсье. Бэлгээ аваарай. Санаа бэлгээ аваарай. Сайн санаа бэлгээ аваарай. Чихэр аваарай. Эгшигэлэнд амжилт хүсье. Ариун санаадаа бас амжилт хүсье. Гараа сунгаарай. За. За, ингээд өнөөдрийн хичээл үүгээр дуусч байна. Дараа дахин уулзтлаа. Баяртай. Баярлалаа.